сайн байцгаана уу? Бүгдэнд нь амралтын өдөр минь. За, бэлэн байгаа. Машинтаа танилцуулъя. За, ангис нэгтлээ танилцуулъя. За, энэ 2022 оны Prado 150 байна. 2800 мотортой дизел автомат VX High загвар байгаа. VX загвар. За, тэгээд VX дотроо Black Edition загвар байгаа. 21 оноос 150 Prado-н дээр Black Edition гэдэг бас загвар гарч ирсэн. За, загвар гэсэн яг одоо арай илүү нэг нэг одоо юу гэв юм. Lexus 4-т нэг чулуулгын загвар limited гэдэг шиг Black Edition гэдэг нэрээр хар цагааны хөсөлт. Бабхан харж байгаа бол обууд нь хар, тал нь хар, уртын нөгөө нүрний хэсэг нэг гэдэг байдаг. Тэр нь хар болсон байгаа. Ингээд хар цагааны хөсөлт гэдэг явж байгаа. Black Edition загвар 2022 оных шүү. 2022 оны үнийн хувьд 195 сая гэж байгаа шүү. Цоо шинээрээ байгаа. 195 сая цагаан өнгөтэй. Хар салаантай. За, Jeep Wrangler Rubicon. Цоо шинээрээ байгаа. 2022 оны. За, ийм гоё ногоон өнгөтэй байж гин. За, ийм гоё улаан өнгөтэй. За, асфальтын саргал өнгөтэй 3 шиг цоо шинээрээ байгаа. 2022 оны шүү. Үнийн хувьд бол 228 сая гэж байгаа. За, Rubicon гэхээр ерөөдөө бол Wrangler дотор хамгийн өндөр тоноглолттой нь олчж байгаа. За, урд хайд, камер, сууд хаал, нүрүүл хаал нь хүмүүс нөгөө Wrangler GB-г бүтэн үү гэж асуугаад байдаг. За, энэ нөгөө Монголын нэгтлэг хаалгад аваад ирсэн учраас ямар нэгэн тийм бүтэн юм бол байхгүй, нөгөө дээврийн салдаг, хаалган салдаг бүтэн үү гэж асуугаад байдаг. Тийм юм бол байхгүй шүү. Уусаа Европ руу гарахтай, Америк руу гарахтай яг бүр нөгөө анх 2012 онд бол арай жоохон бүтэн байсан. За, 22 онд бол тийм юм бол байхгүй. За, тэгээ 2000 мотортой турботой. За, цоо шинээрээ байгаа 2022 оны машин. Үнийн хувьд бол 228 сая гэж байгаа шүү. 228 сая гэж байгаа. За, ийсе Lexus 570. 2021 оны Lexus 570 байна. За, одоо баг хамгийн зүйл 21 оны 5 сард үйлдвэрлэсэн Lexus 570. Америк стандарт хар өнгөтэй цагаан шаргалтантай. Үнийн хувьд бол 475 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд 475 сая гэж байна. Хамгийн сүүлийн Lexus 570 2021 оны 5 сард үйлдвэрлэсэн байдаг. Тэгээд 6 сараас Lexus 600 үйлдвэрлэгдсэн. За, нөгөө манай дээр бисэн 600 байгаа гэж тасарч исэн хүмүүс Lexus 600 зарагдсан шүү. Зарагдсан. Тэгэхээр одоохондоо Lexus 600 бол байхгүй байгаа. За, энд 2017 оны Lexus 570 байна. За, 5700 мотортой бензин автомат. А, 16 оноос 5-д уршаа 8 араатай болсон байгаа шүү. Уршаа 8 араатай. За, 17 оных нөгөө хүмүүс сувдан цагаан уу, ясан цагаан уу гэж асуудаг. Lexus 570-д бол бүгдөө сувдан цагаан өнгөтэй шүү. Сатаа цагаан өнгөтэй. За, үнийн хувьд бол 340 сая гэж байгаа. Америкаас орж ирсэн гэдэг юм чигтэйга байгаа. За, энэ Land Cruiser 300 VX High загвар байна. 2021 оны 7 сард үйлдвэрлэгдсэн 3500 мотортой бензин автомат твин турбо уршаа 10 араатай болсон. За, Land Cruiser 300 маань жижиг мотортой болсон, шатхуун нэлийн баг зарцуулдаг болсон. За, уршаа 10 араатай турботой болсон учраас маш гоё хөнгөн явдалтай болсон. За, тэгээ өрүүл бол маш гоё хөнгөн болсон мэт шүү. Амар зөөлхөн болсон мэлээ. За, бензин автомат VX High загвар. Үнийн хувьд бол 345 сая гэж байгаа шүү. За, бүтэн хамгаалтын хуулахтай Альбиосны дилерээсээ гарсан дилерийн баталгаатайгаа байгаа 7000 км явсан Land Cruiser 300 VX High загвар. За, энэ Mercedes-Benz G-Class байгаа. Mercedes-Benz G500 EMG Night Package загвар байгаа. 2021 оны 5 сард үйлдвэрлэгдсэн Night Package загвар G500. За, 7000 км явсан Альбиосны дилерээсээ гарсан дилерийн бас баталгаатайгаа байгаа. Үнийн хувьд бол 550 сая гэж байгаа шүү. 550 сая гэж байгаа. За, өөр сонирхсан машин байвал асуугаад бас мэдээллүүдийг авч болно. Манайх өнөөдөр 11 цагаас 17 цагийн хооронд ажиллана. 11 цагаас 17 цагийн хооронд ажиллаж байгаа. Манай хаяг Мишель Экспогийн баруун талд Лава худалдааны төвийн хажууд Автлан гэдэг байж байгаа. За, нөгөө цахилгаан машин өчтөр асуугаадсэн хүмүүс, цахилгаан машин маань дууссан. За, 9 сарын 15-нд ирнэ шүү. 9 сарын 15-нд ирнэ. За, Kai X3 Pro, X3 загварууд маань бас
нилээх эрэлттэй байгаа сүлүүд хамгийн их бас эрэлттэй байгаа автомашин. За энэ машин маань болохоор манайх Альбиосны дилерийн эрэгтэйгээр ороод ирж байгаа. Хятадын Cherry брэндийн. За улсын үйлдвэрийн KX3 Pro загварууд байгаа. Эргээдээ хэмжээний хувьд бол Toyota RAV4-тэй ижлэгэн хэмжээтэй 1500 мотортой турботой турбогүй. За мэдээж зөв өрөөлтэй гэдэг нэрээр даваатай. Сөрөгчлөө бүгдийн энэ үйлдвэрийн баталгаа 2 жил 60 мянган км-ийн баталгаа өгөн. За наадхийн нь харж байгаа номиногоо өнгөтэй нь болохоор 58 сая. Цаадхийн нь болохоор цэнгэр өнгөтэй нь 68 сая гэж байгаа шүү. За одоо манай нөөцөнд бол 15 ширхэг үлдсэн байна. Удахгүй зам бас 20 ширхэг яваа. За бас урдчилсан захиалга авж байгаа шүү. Товхон захиалга ав. Ирээд баталгаажуулаад машинаа тест драйвэрийн гээд өнгөнийхөө сонголтоо баталгаажуулаад явах боломжтой байгаа. За тэгээд хүмүүс энэ машиныг маань шатхуун зарцуулт хийдвэ гэж юм. За шулуундаа нэг 6-аас 7 идэж байгаа. За хот дотор бол 10 идэж байгаа. 1500 мотортой урдаа хөдлөгчтэй. За X3 Pro загвар маань турботой, X3 загвар маань болохоор турбогүй байгаа. За өнгөний сонголт гэвэл яг энэ хоёр өнгөн дээр нэмэгдээд асфальтан саарал өнгө, улаан өнгө, цагаан өнгө гэсэн өнгөний сонголт байгаа шүү. Тав өнгөний сонголттой байгаа. Энэ хоёр цэнгэр өөр цэнгэр байгаас наадхын юм намын ногоонд өнгөтэй шүү. Энэ зурган дээр бас арай өөр харагдаад байгаа шүү. За ажлаад 1998-99 оны Mercedes-Benz C240 C-класс. За зөв өрөөлтэй Японоос орж исэн гэлийн бичгтэйгээр байгаа яг юм бочны бен сонирхдаг хүмүүс. Тэгэд үнэ нь болохоор 43 сая гэж байгаа. За 99 оны хар ногоон өнгөтэй нь болохоор 45 мянган км явсан. Цаатын саар өнгөтэй нь болохоор 68 мянган км явсан машин байгаа шүү. Японоос орж исэн гэлийн бичгтэйгээр байгаа. Зөв өрөөлтэй. За ажлаад өөр сонирхсан машин байвал асуугаарай. За энэ Majestic Chrome байна. Majestic Chrome. За 210 Chrome төсөлдсөн. Эхлээд хоног нэлээ их 210 Chrome ирэн шүү. За энэ Majestic Chrome байна. 2014 оны 3500 мотортой hybrid Majestic Chrome. За цагаан өнгөтэй, хар салаантай, сахин суудалтай. Үнийн хувьд бол 65 сая гэж байна. За эхлээд 2013 оны Prado 150 байна. За хүмүүс хамгийн их асуусан Prado 150 13 оны 2700 мотортой. За Японы үнийн хувьд бол 135 сая гэж байгаа. Үнийн хувьд бол 135 сая гэж байна. За эхлээд 2013 оны Prado 150 байна. 1000 км явсан машин байгаа. Үнийн хувьд бол 109 сая гэж байгаа шүү. 109 сая. 40,000 км явсан, цагаан өнгөтэй, цагаан шаргал салаантай, за луктэй. За ажлаад 2010 оны 4000 мотортой Prado 150 байна. 2010 оны 4000 мотортой, үнийн хувьд бол 98 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 98 сая гэж байна. 4000 мотортой. За ажлаад 2012 оны Prado 150 байна. Хар ногоон өнгөтэй, хар ногоон өнгөтэй. 2700 мотортой үнийн хувьд бол 98 сая гэж юм 98 сая. За энэ 2014 оны Prado 150 байна. 2700 мотортой үнийн хувьд бол 118 сая гэж байгаа шүү. Төлбөрийн нөхцлөөсөө хамаарат бас үнэн ярицөх боломжтой. За энэ 12 оных зөвлийн судалгаанд орсон байна. За энэ 2012 оны Prado 150 байна. 2700 мотортой үнийн хувьд бол 98 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд 98 сая гэж байгаа. Өнөө хэд бол 98 сая. Өөр сонирхсан машин байвал асуугаад бас мэдээллүүд аваарай. За ажлаад 2013 оны Prado 150 байна. 4000 мотортой 100,000 км явсан. Үнийн хувьд бол 129 сая гэж байгаа шүү. 129 сая. За энд 2014 оны Prado 150 байна. Үнийн хувьд бол 116 сая гэж байна. 116 сая. За энд 2014 оных маань зөвхөн судалгаанд орсон байна. Та бүхэн сонирхсан машин байвал бас асуугаад мэдээллүүдийг авч болно. Манайх өнөөдөр 11 цагаас 17 цагийн хооронд ажиллана. Шил экспогийн баруун тал, Лавай захын хажууд автлаан гэдэг байгаа. Дахаа 15-аас залгатаж намайг лайв хийхээр залгаад. За, NX 300, NX асууж ирсэн бүсгүүчүүд байл. NX ирсэн байгаа. NX 300 hybrid 4 дугуй хөтлөгчтэй. За, цагаан өнгөтэй 2 ширхэг ирсэн байгаа.
Үний хувьд бол 93 сая гэж байгаа шүү. Үний хувьд бол 93 сая гэж байгаа. NX 300. За энд Mercedes-Benz E-класс байна. 2016 оны Mercedes-Benz E200. За Альбиасн дилер MSMS гарч ирсэн авто машин байгаа. Үний хувьд бол 145 сая гэж байгаа шүү. За Lexus 460 байхгүй байгаа шүү. Lexus 460 бол байхгүй байгаа. За бэлэн байгаа машинуудаа шууд харуулаад. За Toyota Highlander дууссан. Бэлэн бол Highlander байхгүй байгаа. За энд 2015-16 оны он залуу hybrid Harrier-ууд байна. 2500 мотортой 4 дугау хөтлөгчтэй hybrid Harrier-ууд 14, 15, 16 оны загварууд байгаа. Үний хувьд бол 74 саяас 79 саяын хооронд байгаа шүү. За өнгөний сонголт гэвэл цагаан чернилийн ягаан. За тэгээд хар өнгөний сонголтууд бол байгаа. 16, 15, 14 оны загварууд байгаа. За эхлээд та бүхэн манай дээр байгаа автомашинууд дээр унжаага бас автомашинаа бас аргалцуулаад авах боломжтой байгаа. Ерхидээ бол зөвхөн Toyota Lexus машин төлхөө авдаг. За RX 450, 2017 оны RX 450. За галийн бичгтэйгээ байгаа зөв өрөөлтэй. Үний хувьд 169 сая гэж байгаа шүү. 169 сая. За эхлээд 2016 оны RX 350 байна. 3500 мотортой энгийн хөдөлгөөртэй. Үний хувьд 165.5 сая гэж байна. За эхлээд 2021 оны RX 450 шүү. 2021 оны RX 450 байна. Үний хувьд 205 сая гэж байна. За энд 2014 оны RX 450 байна. Үний хувьд 90 сая гэж байна. За яг энэ ажилхан бас мөнгөлөг саар дөнгөтэй байгаа шүү. 13 оны 85 сая гэд. За ийм он залуу RX-уд бол маань дээр байж байгаа. Ерхидээ 169 саяас 205 саяын хооронд байгаа. За энд 2018 оны GLC загвар байна. 2018 оны Mercedes-Benz GLC 300. Үний хувьд 175 сая гэж байгаа шүү. Америкээс орчсон галийн бичгтэйгээ байгаа. За энд 2015 оны Mercedes-Benz GLE 350 байна. Том загвар нь. За 3500 мотортой бензин автомат. Үний хувьд 135 сая гэж байгаа шүү. За эхлээд бас Prado 153 оны Prado 150 байна. Үний хувьд 98 сая гэж байгаа. 2700 мотортой. За энд 2011 оны Prado 150 байна. Үний хувьд 97 сая гэж байна. За манай хэрэглэгчдийн бас тавдаа сонирхдаг хүмүүсийн хамгийн их асуудаг тавдаа Lexus 5-даа Black Edition загвар ирсэн. 2019 оны за Black Edition загвар үний хувьд 405 сая гэж байгаа шүү. Үний хувьд 405 сая гэж байгаа. За манай дээр бэлэн Land Cruiser 200 бол байхгүй байгаа. Удахгүй ирнэ. За тэгээд жижиг машинууд гэр бүлийн машин сонирхж байгаа хүмүүс гэр бүлийн Alphard-ууд ирсэн шүү. Alphard Wildfire-ууд ирсэн. 2014-15 оны Alphard ирсэн байгаа. Alphard Wildfire-ууд. За үний хувьд бол нэг 45-аас 53 сая хооронд байгаа шүү. Оноосоо. За хоёр шиг цагаан байна. Тэнд бас хар өнгөтэй байгаа. За Kai маань X3 Pro X3 загварууд маань бол энд байж гин. Үний хувьд бол 58 сая, 59 сая, юу 68 сая гэд байж байгаа. Асфальтны саар өнгөний сонголт нь байж гин. За эхлээд Toyota Hilux-уд байгаа. За энд RX түрүүний хилээдсэн мөнгөлөг RX нь энд байж гин. RX 450 байна. Японоос орчсон галийн бичгтэйгээ байгаа. Үний хувьд бол 85 сая гэж юм. За Toyota Hilux-уд маань дээр зөндөө байгаа. 2700 мотортой Toyota Hilux. 2700 мотортой 2006-7-8 оны Hilux-уд байгаа. За үний хувьд бол 66 саяас 67 сая хооронд байгаа шүү. Toyota Hilux бол манай дээр 10 ширхэг байгаа. 2700 мотортой бензин автомат. За Ford Raptor 2019 оны Ford Raptor байна. Америкээс орчсон галийн бичгтэйгээ байгаа. 3500 мотортой TV-ийн турбо, уршаа 10 араатай.
Ford Raptor үнийн хувьд бол 278 сая гэж байна. За, Land Cruiser. За, энэ нөгөө V8 шүү. 4500 Turbo V8 мотортой. Дизель механик. За, 2019 оных үнийн хувьд бол 208 сая гэж байгаа шүү. За, тэгээд яг ийм машин танагдаад ундаг хүмүүс бол мэдчихэж байгаа. Тунгийг нь харж байгаа бах тий. Тунгийнх нь задрагаанууд нь бол бүгдээрээ байж байгаа. За, энд 1992 оны Mercedes Benz E200 E320 E320. За, асфальтын саарал нь болохоор 39 сая гэж байгаа. Японоос орж ирсэн. За, цагаан нь хоёр алхтай купе зүгээр Америкээс орж ирсэн. Үнэн арай гараагүй байна. За, ийшлээ жижиг машинууд. Сонирхсан машин байвал бас асуугаарай. За, энэ манай яг хажууд энэ Сан Петролиум гэдэг колонк байгаа. Энэ 200, 2300 тал шүү. 92 евро. 92, зүгээр 92-аас бараг 30 дөргөөр хямд байгаа. За, тэгээд юу, октан амар сайн өндөр юм билээ шүү. Бараг 95-тад үүсэж ийн гэдэг. Энд ирээд шинжилээд ийлээ. За, Прус 40, 41, 30, Аква гэдэг байгаа. Сүүлийн үед бас Прус 41 маш их борлуулалттай байгаа. За, Прус 41-ийн хувьд бол 2012 оноос 2017 оны хооронд байгаа. 12-оос 17 оны хооронд. За, үнийн хувьд бол 32 саяас 37 саяын хооронд байгаа шүү. За, өнгөний сонголтууд бол 41-ийн өнгөний сонголтууд бол маадер 15 ширхэг Прус 41 байгаа. За, цагаан өнгөнүүд байна. Улаан нэг ширхэг байна. За, мөнгөлөг саарал 2 ширхэг байгаа. За, асфальтын саарал 3 ширхэг. За, тэгээд хар өнгө, цагаан өнгө гэсэн өнгөний сонголтуудаараа байж байгаа. За, үнийн хувьд бол 32 саяас 37 саяын хооронд байгаа шүү. За, төлбөрийн нөхцлөөс хамаарат бас үнийн ярилцах боломжтой байгаа. За, нэг ширхэг Nissan Juke байгаа. Nissan Juke 2012 оны 1500 мотортой бензин автомат. За, үнийн хувьд бол 26 сая 800 мянга гэж байна. За, бас Toyota Probox нь 2016 оны энэ Mazda Probox шүү. Үнийн хувьд бол 19 сая 800 мянга гэж байна. 19 сая 800 мянга. За, энэ ийм өндөрлцөн араа 41 ирсэн. 41 бол ингээд бүр сонголтоороо байгаа шүү. 15 ширхэг бол байгаа. За, он залууд Toyota сайн байна. 2013 оны сайн байна. Үнийн хувьд бол 37 сая гээд юм гоё хар өнгөтэй сайн ирсэн байна. За, ажлаад бас өмнөх онтай бас сайн яж байна. 2011 оны 29 сая 500 мянга гээд ийм сайн ирсэн байна. За, энэгээр 41 үд байна. Ичээс 250-д бол бас байгаа шүү. Ичээс 250. За, энд 2013 оны ичээс 250 байна. 33.5 сая гээд 2013 оны ичээс 250 байж гин. За, энд 2011 оны ичээс 250 байна. За, эдгээр нөгөө тоноглоосоо хамаарат өөр өөр үнэтэй байгаад байгаа шүү. Нөгөө сахин судалтай, урах 360 камертай, урт тайна камертай гэдэг ч юм уу. За, энд 11 оны ичээс байна. Үнийн хувьд бол 37 сая гэж байна. За, луктэй ичээс бол ерөөсөө байхгүй байгаа шүү. Луктэй ичээс 250 бол байхгүй. Дандаа лукгүй л байна. За, энд 2013 оны ичээс 250 байна. Үнийн хувьд бол 42 сая 500 мянга гэж байна. Урдаа хойно камертай, тэгтээ даун суулттай юм биш үү? 119 мянга явж байгаа. За, яг full option бол луктэй бол байхгүй байна. За, энд 2013 оны Toyota сайн байна. Үнийн хувьд бол 37 сая гэж байгаа шүү. 37 сая. За, энэ бас цагаан өнгөтэй 30 мөнгөлөг өнгөтэй цагаан өнгөтэй 37 сая байна. За, Toyota Aqua 1500 мотортой хайбрид. За, үнийн хувьд бол манай дээр Aqua нэг 8 ширхэг бэлэн бодлоталж байгаа. Үнийн хувьд бол 16 сая 800-аас 18 сая 800 мянган хооронд байгаа шүү. Toyota Aqua нь. За, манай хаяг Мишель Экспогийн баруун талд лавай худалдааны төвийн хажууд Атланд гэдэг байж байгаа. За, нөгөө том Урала нэг гаргалч. За, Орсын алдарт газ брендийн Урал цагаан хэрц зурга.
Цааш нэрээ байгаа 2000 сая гэж байгаа шүү. Өмнө нь лайв хийгээд бас нэг бүслөө үзүүлсэн. За эхлээд дан дантай хараа удаа. Очоод харъя. Сонирхсан машин байвал бас асуугаад мэдээллүүдээ авч болноо. Манай хаяг Мишель Экспогийн баруун тал лавай захын хажууд Автланд гэдэг байгаа шүү. Дугаартай дугааргүй бүх төрлийн автомашин борлуулдаг. За, дан дантай хараа 2007 оноос 2007 оноос 2007 оноос 2010 оны хооронд байгаа шүү. 46 саяас 58 саяын хооронд байгаа. За 3300 мотортой хайбрид. За 2400 мотортой урдаа хөдлөгчтэй 2400 мотортой фул таймтай гэсэн сонголтууд бол байгаа. За маань дээр нэг 12 шиг бэлэн худалдаалагдчихээн. За Toyota Vanguard-ууд бас хоёр шиг ирсэн байгаа. 2017 оны Toyota Vanguard байна. 2017 оны 2400 мотортой full time юу урд хөтлөгчтэй 2012 оны Vanguard-ууд ирсэн байгаа шүү. За им гоё. Бүрэн өнгөтэй, хар ногоон өнгөтэй байгаа. 45 сая. За Toyota Kuluk-ууд ирсэн байна. Энэ сая буусан Kuluk-ууд байна. 3300 мотортой hybrid 2005 оны Kuluk-ууд нэг 35 сая хэвцээ үн гарах ба. За ийшээгээ болохоор сая буусан машинууд мань байгаа шүү. Зарим нь бас үн гарч амжаагүй байгаа. За энэ сүлд буусан машинууд, засвар дээр буусан машинууд дээр байж. Аа энэ ч гоё мөнгөлөг кром ирсэн байна да. 210 атлет кром ирсэн байна. За энэ 13-4 оных байгаа. Мөнгөлөг өнгөс. Мөнгөлөг өнгөс гоё харагддаг арай. За, атлет. За, яг гоё кроун ирсэн байна. За, хайлуксуд ирсэн байгаа. За, тэгээ сүүлд ирсэн машинууд маань энд байж. За, манай Дотор манай засвар үйлчилгээний хэлсэн маань энд байж байгаа. Засвар үйлчилгээ маань энд байж байгаа. Засвар үйлчилгээ манай инженерүүд буусан машинууд дээр авчир үйлчилгээ хийгээд та бүхэндээ машинаа өгдөг. Яг мотор харапанда 6 сарын баталгаа өгж байгаа. За мөн импортын машин дээр нөөтийн баримтууд бол олонд ноо манай инженерүүд бол анх шатны оншилгаа хийгээд та бүхэндээ борлуулдаг байгаа. За машин сонирчвал тэгээд манайхаар ороод гараарай. Манай хаяг Мишель Экспогийн баруун талд лаваа худалдааны төвийн хажууд Автланд гэдээ байж байгаа шүү. Дугаартай дугааргүй бүх төрлийн автомашин борлуулж байгаа. За өнөөдрийн байдлаар манай дээр 150 ширхэг автомашин бэлэн худалдаалагдаж байгаа. За банк болон банкуудын лизингээр бас авах боломжтой байгаа манай автомашинуудыг. За дээр нэмээ та бүхэн бас унж байгаа автомашинаа бас оролцуулаад авдаг гэдгээрээ бас давуу талтай байгаа. За тэгээд лайвтаа маань хамт байсан баярлалаа. Та бүхэн өнөөдрийнхөө ажилд амжилт хүсье. Өнөөдөр тэгш тоогоор төгсөн машин замын хөдөлгөөнд оролцож байгаа мэт шүү хүмүүсээ. Хүмүүс өнөөдөр дууссан гэж яваад буцаад байлаа шүү. За тэгээд өнөөдрийнхний ажил бүгдэнд нь амжилт төсөй. Машин авах гэвэл манайхаар ороод гараарай. Баярлалаа баяртай.